Сайн уу намайг гүн гэдэг би 6 настай Монгол улсын Улаанбаатар хотод амьдардаг. Аа. Би ингэж муухай үед гэхдээ юу хийж өнгөрөөд үү танарт танилцуулъя за. Би 9 цагт босдог. Босчоод би өглөөний цайгаа ууж байна. Ундаг, тасах, бүжиглэх. Босоо үзэм. Энэ тохлоо. Энэ юм болгоод яваа. Амархан доороо нам уужих дуртай. Бадаа би танарт бонг тавыг уншиж өгье. Энийг манай аав төхөсөн. Харин зураач нь чөлөөлөх гэдэг ахын. Хинэн өдөр өгсөрхөө үзийг гээ бидтэй. Хүүхдүүд минь орон гэрээ буудаж тоглоно гэж юу айдаг юм бэ? Төвөр хоол татсан та. Гэтэ бүлтэр хоолын дуулан ажиллахаа байдаа би гэтэ өдөр болгон алдчихтий. Одоо би таныг сонсоол юм. Тэгвэл нөгөө мөрийг хийсэс 100% хангалттай чадна. Бас амин видео хаал хийгээд гараа хариутгаа дуугаач гараа жаа. Одоо миний эхлэлийн цаг хэрэгсэлээ. Бабай!